Суралдаан боллоо. Уг уралдааны дараа Монгол улсын иргэншил сайд мэдээлэл хийсэн байна. Тэрээр хөгжлийн замаа хамтдаа сонгуульын санал асуулгын дүнтэй холбоотойгоор байр суурин илэрхийлсэн байна. Тэгвэл өнөөдөр Монгол улсын ерөнхий сайд сайхан бэлэг хөгжлийн замыг хамтдаа сонгох санал асуулгын талаар мэдээлэл өглөө. Санал асуулгад нийт 365 мянган иргэн оролцсон нь улсын их хурлын сонгуулийн иргэдийн эрсдийн тал гарах хувь гэдгийг онцлсан юм. Нэг үгээр иргэд дээрх санал асуулгад идэвхтэй оролцсон бөгөөд эдийн засгаа идэвхжүүлэхэд дээрх санал асуулгаар хариулт өгсөн гэж үзэж байна. Санал асуулгад оролцсон иргэдийн 56.1% нь оюутлах болон бусад томоохон төслүүдийг идэвхжүүлэх нь зөв гэсэн бол 43.9% нь эдийн засгийн сахилга баттай байж үргэлжлэн загнахаа багасхыг дэмжсэн байна. Энэ учраас засгийн газар бол цаашид бол том бүтээн байгуулалтуудынхаа төслүүдийг түлхэх, мөн эдийн засгийг төсөв санхүүгийнхаа энэ бодлогуудыг бол чигчилж төсвийн алдагдлаа бууруулах энэ чиглэлээр бол идэвхтэй үйл ажиллагаа бол явуулна гэдгээ бас та бүхэнд хэлхийг хүсэж байна. Засгийн газрын явуулж байгаа энэ үйл ажиллагааг улсын их хурлын зүгээс гэсэн бас дэмжиж ажиллана гэдэгт бас итгэж байгаагаа илэрхийлж байна. Нэгэн санал асуулгад оролцсон иргэдийн дийлэнх нь асуулгын нэгдүгээр хариултыг буюу оюутлага болон бусад томоохон төслүүдийг идэвхжүүлэх санал өгсөн учраас засгийн газрын ээлжид бус суралдаанаар эдийн засгийн хүндрэлийг даван туулах арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслийг өргөн барихаар болсон юм а. Тэгээ энэ өргөн барих ажиллагаа бид бүхэн бас маргаашнаас ингээд зохион байгуулах энэ ажиллагаа хийн. Тийм учраас одоо бид бүхний өмнө улс төрөө хоошоо тавьж улс орныхоо эрх ашигыг урдаа тавьж ажиллах ийм идэвхтэй цаг үе ирсэн байна гэдгийг би бас дахин хэлхийг хүсэж байна. Эдийн засгийн хүндрэлийг даван туулах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төсөлд үндсэн хоёр хэсгээс бүрдэх юм. Нэгдүгээрт макро эдийн засгийг докторжуулах, хоёрдугаарт эдийн засгаа хангах арга замыг сонгох замаар уналтанд ороод байгаа улсын эдийн засгийг хөл дээр нь ботгоно гэсэн шийдвэрийг өнөөдрийн засгийн газрын ээлжид бус суралдаанаар гаргажээ. ТВ-с мэдээ ариун туяа ариун бол мэдээллээ.